Өглөөний мэнд дэлхий, өглөөний мэнд Улаанбаатар, дэлхийн монголчуудын ЭМЖЛ радио 88.3-ыг сонгон сонсож байгаа сонсогч танд баярлалаа. 7 хоног бүрийн даваагаас баасан гарах 7 цаг 10 минутанд танд хүрдэг. Дэлхийд өнөөдөр нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болсон байна. Дэлхийд өнөөдөр нэвтрүүлгийг радиогийн 2 дугаар студиэс хөтлөгч Аргун болон цэцгнэр найруулагч Чанбаттай хамтран хүргэж байна. Манай өнөөдрийн дэлхийд өнөөдөр нэвтрүүлэгтээ Campbell брэндтэй хамт өдөр бүр эрүүлж өрөөтэй ингэний хормог хамтран ажиллаж байна. За, Акураар даатгуулах амархан өрөөтэй Акур даатгалын платформ хамтран ажиллаж байна. Өглөөний мэндийг сайхан амарсан уу? Сайхан амарлаа, сайхан амарсан уу Аргунаа? Өглөөний мэнд манай сонсогчдоо. За, сайхан амарсан. Улаанбаатарт 7 цаг 12 минут болсон байна. Өнөөдөр 2025 оны 6 сарын 19-ний өдөр тохиож байна. За, өнөөдөр бол он гараа 170 дахь өдөр болж байна. За, он тусахад 195 хоног үлдсэн байна шүү. Удахгүй яг талдаа орох нь шүү дээ. За, өргөлөөлөд Улаанбаатар хотын өршөлтөнд 5 хоногийн цагаараа мэдээлэлтэй танилцъя. За, өнөөдөр өдөртөө 24 шөнөдөө 11 градусын дулаан байна. Маргааш буюу баасан гарагт өдөртөө 28 шөнөдөө 13 градусын дулаан бол Бям гарагт өдөртөө 31 шөнөдөө 17 градусын дулаан, харин Нэм гарагт өдөртөө 33 шөнөдөө 17 градусын дулаан бол Эрх Даваа гарагт өдөртөө 29 градусын дулаан байх нэ. Хална гэж яриад байгаа. За, бүгдээрээ тэгэхээр халуун сайхан уйлралтай бэлдээрээ магадгүй ийшээ тийшээ явах гэж байгаа бол халуунд нь тааруулж хувцлаарай те. За, дэлхийд өнөөдөр нэвтрүүлгээр бүгдээр өндөр ямар тэмдэглэлт өдөр болж байгаа тухай ярина. За, 6 сарын 19-ний өдрийг Juneteenth гэж нэрлэдэг ийм өдөр тохиож байна. За, Америк нэгдсэн улсад болж байгаа ийм өдөр. За, энэ бол хайлтаар бас их дээгүүр ордог, бас их нэлээд ач холбогдол өгдөг. Ялангуяа Техас мужид за өмнөд бүгд баруун хэсэгт ач холбогдол өгдөг ийм өдөр юм байна. За, Juneteenth гэдэг одоо яг англиар үгийн утгыг нь задлах юм бол June бол 6 дахь өдөр, Teenth гэхээр нэг тийм утгагүй юм шиг сонсогдож байгаа бол уг нь бол 90th гэдгийг товчлоод байгаа асуудалтай. 6 сарын 19 гэдгийг 6 сарын 19 гэж одоо товчилж байгаатай адилхан нэг юм хиллэг маягаар товчилсан юм өдөр. За, яагаад энэ өдөр чухал юм бэ? Ямар учиртай өдөр юм бэ гэхээр Америкийн нэгдсэн улс боолчлалыг хална халахгүй тухай гас болоод за их олон жил байлцсан. За, их хохирлтой нэлийн олон зов зовж агаад мэдээж хэрэг боолчлалыг халахаар болсон. Гэхдээ их сонин. За, 1864 онд одоо боолчлалыг аль хэдийн халахаар болсон байтал энэ мэдээлэл Америк нэгдсэн улсын бүх мужаар шууд хэрэгжээгүй. Өөрөөр хэлбэл Техас мужид яг боолыг халсан өдөр нь бол одоо яг энэ хуулиа биелүүлсэн өдөр гэх юм уу? Тэр нь 1865 оны 6 сарын 19-ний өдөр юм байна. За, өөрөөр хэлбэл боолчлолоос эрх чөлөөтэй болчиход байдаг. Хуулийн дагуу за боолчлуулж ирсэн, дээрлэхүүлж ирсэн гэх юм уу? За, өнгөт хайрцнууд 2 жил одоо хавцаа өөрөөр хэлбэл эрүүл одоо эрх чөлөөгөө боолгоод тэрийг одоо чөлөөтэй хүн болцсон байдгаач мэдгүй бас л боолчлуулаад өргөжлүүлээд боолын хөтөлбөрөөр эрхлээд явчихсан байх нь. Тэгээ энэ өдөр 6 сарын 19-нд болсон. За, энэ бол мэдээж хэрэг маш тийм том баярын өдөр юм байлээ. За, нөгөө талаар бас шудраг бус байдал, за мэдээлэл жигд бус тархдаггүй, энэнийг нь далимдуулах хүмүүс байдаг гэд олон юм одоо талыг харуулсан ийм өдөр юм байна. За, тийм учраас Juneteenth-ийг өнөөдөр Америк нэгдсэн улс даяараа тэмдэглэж байгаа. Ач холбогдол өгж байгаа. Их ач холбогдол өгж байгаа өдөр юм байна. Сонирхолтой юм тий. Тэгээд ер нь нөгөө нэг юм боолчлалыг халцныг мэдгүйгээр боолчлуулад байгаад байсан хүмүүст яг ямар хөө сэтгэл төрж исэн бол гэдэг бас айгүй сонин кинонууд дээр айгүйх гардаг штэ тий. Энэ тухай кинонууд дээр за бас ном зохиолууд дээр олон гардаг. Уг чөлөөт болчиход байдаг. Тэгээд ингээд дарлуулаад байж байдаг. За, сувд ундрах ингэсэн байна. Манай энд 40-с 42 байна гэж байна. Айгу халж байгаа юм байна. За, Солонгост тэгвэл 32 байгаа юм байна. Өглөөний мэнд Солонгос улс өнөөдөр 32 хэмээн халуун болж байна. Усан аваад боломжтой ажиллаарай гэсэн байна. Өглөөний мэндээ дарханд 38 хүрэх төлөвтэй байгаа гэсэн байна. Йоо, 38 гэж ямар амар бэ? Юу Сауди Араб, юу Солонгос. Зөвхөн балларж байгаа юм байна. Айгу халж байгаа юм байна. За, тэгээд дэлхийд өнөөдөр бас олон юм сонирхолтой өдрүүд болж байгаа юм нэг нь Tapas гэдэг Испаниас гаралтай хоолын дэлхийн юм өдөр юм байна. За, өдөр бол нэг тийм сонирхолтой тийм хоол сонирхдаг хүмүүсээ үл дэлхийн Tapas-ын өдөр өнөөдөр тохиож байна. Энэ ямар хоол юм бол? За, ийм одоо би одоо Tapas гэдэг Испани хоол манай найз л урьж ингээд
дайлж исэн. Тэгэд нэг юм ширээн дээр тавиад л нэг юм жижиг юм appetizer гэж нэрлэдэг шүү дээ. Тиймэрхүү юм шиг л над санагдсан. За. Гэтэ бүгдээрээ зургийг мэдээж яриг удахгүй ингээд. Такотой жоохон төстэй сонсогдоод байгаа юм буу да. Тако бол мэдээж юунаас Мексик маягийн хоолох тий. Тапас бол мэдээж яриг Испани хоол. За энэ хоёр бол нэлийн зөрүүтэй байх. За би зүгээр Испани одоо хоолнуудаас амсч үзсэн. Тэгээд тапас маягийн хоолнуудаас нэг юм надад салаад өгсөн. Тэр нь юм төмөстэй, бандуутай, луунтай байсан санаж байна. За тэгээд дээр нь жоохон оливын тос хийгээд утгасан чинь амссан чинь яг л нийслэл салаад. Ер нь бодсон зүгээр яг л нийслэл салаад. Тэгээд майонезны оронд оливын тос. За майонез чинь бол тэр чигээр уг нь бол тослол юм байна шүү дээ. Нилээ цогцсон тослол болохоос ш. Тэгээд яг амтлаад үзэхээр бас яг адилхан нийслэл салаад. Тэгээд Испаниудын хувьд нэг сонирхолтой мэдээлэл байна. За ингээд гадны барууны хүмүүстэй уулзахаар та нар морь иддэг штэ гэдэг. Та нар морины мах иддэг үсэн чи иддэг гэл тэгэхээр гоё ш тэгэхээр хөөрхөн амьд штэ. Ороо сая дээрээс тэгээд монголчуудыг морь иддэг гэхээр баг ингээд игдүүцээд одоо баг эсэргүүцээд байдаг тийм үзэгдэл ажиглагддаг. Тий одоо солонгос жишээлбэл нохоо мах худалдаалдаг иддэг гэл тэгж илээ. Тэгээд нохоо мах иддэг гэхэлээ бид нарт аягүй сайн санагдаж байгаа сте тий. Тэгээд Испаниуд морь иддэг гэх юм уу? Испаниуд бол морийг одоо Европын улсууд дотор хамгийн морь идэх нь зүгээр гэж хүлээн зөвшөөрдөг маягийн ард түмэн. Тэгээд нийслэл алаад иддэг гэхээр заваас халуун цэстэ монголчууд их төстэй болоо. Гис зүгээр яг бодогдсон. Энэ тентхийн хоолнуудаас чамд хамгийн тийм онцгой мэдрэмж төрүүлжсэн хоол ямар хоол вэ? Энэ тентхийн хоол хамгийн онцгой. За одоо амттай гэсэн санаа юу? Гэхдээ ер нь онцгой нэг тийм сонирч үж болно. Би бизнес уулзалтаар очиод тэгээд тэр өвгөн би одоо гайхаад тэр өвгөн ломбард мод чинь том баян өвгөн баггүй юу. Тэгээд бид нарыг ресторанд ороод нэг маш гоё ресторанд авчирал тэгэл хоол бидний хүмүүс загцсан санаж байна. Тэгсэн чинь нэр татар мах буюу түүхий мах. Яа. Тэгээд эзэн шүү дээ. Юу вэ? Яста муухайсан ер нь тэгээд мэдгүй авахгүй юм байна. Тэгээд тэгж байгаа л одоо дайлж байгаа юм чинь гэж одоо жоох хийдсэн тэгээд ер нь явахгүй мөлий тэр их сонь. Тэгээд ингээд хүнд ингээ урьчаад нэг тийм тухгүй байгааг нь харсаар ээжээж одоо юу гэх нэг тийм тоохгүй ч юм уу идэх ёстой л гэсэн байдлаар ингээд нэг тэр их ёстой нэрэ сонин хоол идчихсэн. Уг нь л за жоохон юугүй байвал царайныхны хөрлөөстэй жоохон юугүй байвал идэлээ хоол өөр хоол захиалах уу гэнтерги нэг тиймэрхүү хүлээж ирсэн үү? Харин тэ бүр хамгийн сонирхолтой гэвэл энэ хөлдөөсөн илэг гэж сонсч байна. Үгүй. Адууны хөлдөөсөн илэг. Адууныхан мөн бүр. Тийм хойд нутгийнхын тэрийг одоо идсээр байгаа. Одоо яг улаан үдэд би яг тийм одоо тийм хоол өгдөг тийм ресторанд орж исэн. Хөлдөөсөн алдууны илгийг түүхийгээр нэрж хөлдөө. Гэхдээ ингээд хаманд ороод ингээд хайлцдаг. Тэр муухай бол биш. Тийм бол биш. Үнэхээр сонио. Одоо нэг сошиал мөсийг ч түүхий одоо загс иддэг шиг тэрнээс л гоё амттай. Тэгээ монголчууд илүү загах юм шиг надад санагдсан. За тийм хоол идчихсэн юм байна. Би саяхан нэг юугаа фэйсбүүкээ хойжсэн чинь 3 жилийн өмнө цацаад явж исэн байна л та. Тэгээд би нэг хоолны аягүй хоббитэй тэгээд шөнийн цагаар нь явж исэн чинь ингээд аквариум дотор ингээд зөндөө олон хачаач амтан байгаа хгүй. За наймалж зүгээр энгийн амтан заяа. Тэгэл мэлхий яс мэлхий гэл. Тэгээ ингээд дум мун янз бүрийн амт. Тэдний ингээд эргээ харсан чи зүгээр ингээд дотор харцаж ил. Тухайд би идээгүй л дээ. Гэхдээ идээгүй ч болсон гэж бодогдчихлээ. Яг яалтч Камбожд явж байхад бол үнэхээр яг хідэн шавж жоон бол шарцсан гудамж зарж байгааг нь харсан шүү. Идээгүй. Жоо юу юм бэлээ те. За хоёул хамтран ажиллаж танилцуулах уу? Хамтран ажиллагчаар Convel брэндтэй хамт өдөр бүр ирүүлжий гэсэн уриатайгаар Convel-ийн энгэний хоормог хамтран ажиллаж байна. За Convel брэнд 2024 онд энгэний хоормгоо худалдаанд гаргасан. За 2025 онд шинээр өөрийн энгэний сүү худалдаанд гаргаад удаагүй байна. Яг одоо за энгэний сүү гэдэг нь 18 сар хадгалж болгодог ийм онцгой маягаар болгодог ийм бүтээгдэхүүн байгаа шүү. Нийтлэн тийм үндсийн шингэсэн технологи шингэсэн юм бүтээгдэхүүн ямар нэгэн тос болон сүүг орлуулах бодис ерөөсөө ороогүй 100% цэвэр сүүг хатаасан ийм давуу талтай. За Өмнө Говь аймгийн Далан цадгад үйлдвэртэй одоо ийм
одоо эндээс шууд хэрэглэгчтэй хүрдэг энэ гайхамшигтай бүтээгдэхүүн байна. Уугаад үзэхэд аюу гоё юм л. Одоо жишээлбэл энэ нөгөө нэг хатаас хуураас сүү тэгээ хоормог гэд хоёр өөр бүтээгдэхүүн байгаа шүү дээ. Яг эдний нэг юм ячаахт нь өнгө нь амар гоё ягаан өнгөтэй. Нэг тийм дулаахан мэдрэмж төрүүлэхээр ягаан өнгөтэй. Тэгээд инхний хоормыг нууж үзсэн юм бэлээ. Би чи ер нь бол Баян онгорын хоормогтой айлах штэ. Айл югт штэ. Энэ тентгийн юунуудаас айлуудаас хоормог айгу хэрнэ. Тэгээ хоормогийг ер нь байн угаад хаар сайн муу одоо эсцэн эсээгүү те удаа хадгалцаагүйгээс айгуу сайн ялгадаг болчтой. Эдний инхний хоормог болохоор яаж ин гэхээр ерөөсөө нэг тийм удаа хадгалцсан тэгээ дээрэс нь тийм юу яасан мэдрэмж авахгүй, утсан мэдрэмж авахгүй. Уухад ерөөсөө эсээгүү айгуу гой зүйл хамттай. Ямар ч юм гашуу эсэглэх юм байхгүй. Айгуу таатай. Их гоё амттай юм лээ шүү дээ инхний хоормог чинь. Би амсч үзчихэд бүр яава. Эргүү асгаачлаа. Тэм гайг байгаа да. За, инглиш үний давуу талуудаас дурдж өгье л доо. Бактери вирус мөөгөн цэрцээ тэмцэх чадвартай, өөрөө кальц, Б бүлгийн амин дэмүүдээр маш баялаг учраас яс мэдрэлийн тогтолцоог дэмждэг. За зарим судалгаагаар аутизмтай хүүхдүүдэд эерэг нөлөө үзүүлдэг гэж гарсан байсан. Тэгээд лактоз бага агуулгадаг учраас зарим лактоз үл твчих хүмүүс хэрэглэж чаддаг гэж байгаа. Лактоз үл твчих гэдэг байгаа нөгөө нэг сүүний хашилттай хүмүүс хэлээд байгаа шүү дээ. Сүү хэрэглэхээр л ингээл нөгөө нэг гизэн гүйлгээл нэг эвгүүрхэл бацлаад идэх хүмүүст бол ингийн хормог зүгээр гэсэн үг байна. За лактоз бас шингээдгүй гэдэг нь ер нь монголчуудын 90% сүү шингээх чадваргүй байлаа шүү дээ. Тэгээд тэрийг бид нар өөрсдөө мэддэггүй. Бага байхад л мэдээж сүү шингээх чадвартай байдаг боловч насны хүрээд ирэхээр сүү шингээх чадвар муудаждаг. За тэгээд сүү шингээх чадвар муудаж байгаа зөвхөн ганц ингээд нэг гиз гүлэхээс гадна энэ тэнд ингээд загтнаад эхэлдэг ч юм уу те. За эвгүүрхэд эхэлдэг энэ бол бас юм асуудал байдаг. За тэгэхдээ та тийм сүүн бүтээгдэхүүн ирэлмэрэл эмний хормог тийм лактоз бага агуулдаг учраас бас маш гоё таны ингээд сүүний цангааг тайлах ундагалсан байна. Тэгэл өвлийн үйлрэлд юу яадаг шүү дээ. Ээждэр ингээ ханаа төрөх гэдэг юм бол ингийн хормогны жоохныг халаагаад бүлээсгээд жоохон сахар иж байгаа дуучдаг. Тэгэл ер нь бол дархлааг аягүй сайн дэмжиж өгдөг бүтээгдэхүүн шүү. Ингийн хормогийг өдөр тутамдаа хэрэглэх юм бол ер нь их зүгээр. За тэгээд яг ингээд уухад бол үнэхээр гоё таатай амттай нэг л тийм цаанаа сүү ингээд санааширсан. Нуугсан мэдрэмж төрж байгаас тийм аюул юм шиг их гоё тийм амт тийм сансан юм шиг юм да. За өвлийн хэлхэн дээр уух юм бол хоол боловсруулах системийг дэмжиж өдрийн турш шүвчтэй байлгана. За хүнд хоолны дараа уух юм бол хор шингээлтэнд туслана, гэдсийг сэвэрлж өгнө. Спорт биеийн тамирын хүчний ажил хийсний дараа уух юм бол булчиг нөхөн сэргээж ядаргаа тайлж өгнө. Агаар салхинд гарахтаа уух юм бол хормогны шингээлт илүү их сайн байж өгдөгөө гэсэн байна. За, камбэл баярлаа. Бэхтрүүл коллекч үтсэн байна. Айгаад байна хүлдөөчөнд хүлдүүгээр л байгаа. Гисгээс нь чинь хүлдөөд амилгүй яана гэсэн мэн. Энэ нэг загсны учраас голны жил болоод хамтаа бид гэж ойлголоо. За хараад гайлтаа тэгвэл. За Тэмүүлэн Батболд ингэсэн байна. Таньдаг хэдэн Вьетнам гэртээ ураад одсон чинь мэлхий шарж өгсөн. Яана. Тэ хайж гараад мах шарж идсэн. Үлсэж очдөг гэсэн чи өмнөөс нь идэх хэцүү хоолой өгч байгаа хэцүү юм шиг. Би тэр нөгөөний сайхан дээр бичлэгээ тухайн үед бол ингээл амар олон үзэж байгаа болохоор тэнд дундаас дараал нэг тийм тогтож ерөөсөө харж байгаагүй. Ингээ бичлэг хийцэн. Тэр бичлэгийн ингээ үзсэн чи бүр ингээд 8-aalж аргунаад мэлхий яст мэлхий тэгээл дум мөн 9 шид юм байгаа юм чи. Тэг хүмүүс яг яаж энийг ингээ идээд байдаг байна гэж бодсон. Тэр чинь тэгэд хүмүүс өөрсдийнхөө хамгийн л нандин онцгой гэснээр л өгж байгаа царай нууг тэр юм шиг байгаа. Тэгээ монголчуудаас зөрүүлээд яг тийм нөхцөл байдалд гадныхныг оруулдгийг одоо ерөөсөө үгүйсэх харахгүй. Яагаад тэгэхээр монголчуудыг одоо National Geographic-д оруулдаг штэ. Харах иддэг. Харах гэдэг нь манай нөө харах бол яг биш байгаа. Харахны үеэлэлдэг. Таруу идэж байгаа юм. Гад барууныханд ингээ харах иддэг гэж харагдаад байдаг. Тэр зааван санагддаг. За дээрээс нь тэр нөө 5 цолын шүл мөл. Тэгээ солонгос жуучин хаан доктор гэлэг үн иддэг шүү дээ. Ян зэнзэн. Тэгээ 5 цолын шүл ямар улсуудад бүр ингээ шокгүй гэхээр одоо чи нэлээд тийм цагаан хоолтой энтэг маягийн хүмүүст бол 5 цолын шүл аим шиг кино. Нэг Вьетнамд гисэн шүү дээ. Та нар тэгээд энэ хоолоо өөртөө идэх юм үсэн чи. Үгүй ээ бид нар чи юм идэн гэж явах нь гадныхан сонирхоод аваад идэв шүү дээ. Нэг Япон бас эмэгтэй тийм бичлэг оруулсан байсан шүү дээ. Энэ Монголд ерөөсөө Монголд амьдардаг юм шиг Япон. Тэгснэ Монгол хэл сурж байгаа тийм. Монголд ерөөсөө ингээд ногоотой шүл, гурилтой шүл гэчихэд бүгд тэр махтай хоол гэнэ. Гурилтай хоол гэвэл одоо ногоотой шүл гэхээр ногоогоор хийсэн хоол гэж ойлгох гээд байгаа байхгүй. Бидэрт махгүй хоол гэхээр төсөөлөгдөхгүй байгаа. Харин тэр бичлэг үзэж нэрээ тийм байх гэж бодсон шүү. Тэгээ нөө Монгол хэл сураад удаагүй байгаа юм шиг л айгүй хөөрхөн яриа сурцсан мөлий тэр эмэгтэй.
Тэгэнгүүтээ монголчууд айгүйх мах иддэг. Тэгээ би бүр анхандаа энэ маханд нь дуртай байсан ч гэсэндээ одоо бол нэг жоохон махгүй хоол идийгээд гуанзанд ороод махгүй хоол байна уу гэж харж хагаад ногоотой шүдгээ зөхиөлсөн чинь ногоотой шүлэн махтаа өрөөд ирсэн. Тэрстэй хөөрхөн байсан. За дараагийн мэдээлэл рүү орё. Өнөөдөр түүхэн төрсэн алдартай хүн хин бэ? Ансан Сучи төрсөн юм. За энэ хүн чинь 15 жил гэрийн хорионд байгаа хүн юм байна штэ. Байсан. Тэгээ өргөжлүүлээд одоо ч гэсэндээ гэрийн хорионд байгаа юм байна. Тэгээ ер нь өчтөр яг ингээд намтрын уншиж байхдаа хүн 15 жилийн амьдралаа яг ингээд гэртээ хоригдож өнгөрүүлбэл ямар хүн болох болоо гэж би яг бодлоо. Яг ямар хүн болох бол өөртөө болох уу. Энд чинь нэг улс төрийн шалтгаанаар хоригдсон шүү дээ тий. Тэгээд яг ийм шалтгааныхаа дараа 15 жил гэртээ ингээ гэртээ байгаад ирэхээр үзэл бодлоосоо няцдгийн болов аль эсвэл эсрэгээрээ бүр улам дэврээд улам ингээ асаад идэм болов гэж өчигдөр аявих бодлоо. Би байсан бол та жишээлбэл яах байсан юм бол гэж бодсон. Ер нь жоохон удаа хоригдоод ирвэл нэг тийм цаатай бол байхгүй нь ойлгомжтой. Гэхдээ ер нь жоохон би лав хувьдаа шантрах тийшээ хандаж магадгүй юм байна. Гэхдээ ансан сууч бол шантраагүй юм эмгтэй юм байна лээ. Би киног нь үзчихсэн юм а. Тэгээд энэ хүний тухайд бол Мянмарын улс төрч тэгээд Мянмарын цэргийн унтын сөрөг хүчин болсон арчлалын төлөө үндэсний лигийн удирдагч цэргийн ерөнхий нарийн бичгийн дарга юм бэлээ. Тэгээд 1991 онд Нобелийн их тайвны шагнал хүртсэн гэдгээр бид нар айгүй сайн мэддэг тий. Хураах төгснө үү, хураацсан уу те? Одоохондоо хураасан гэдэг мэдээлэл ерөөсө гарч ирээгүй лээ. Энэ үний чинь нөгөө нэг авилгын хэрэгтэй холбоотой гэж нөгөө сөрөг хүчнийх нь юу гадсан шүү дээ. Нилээ одоо дэлхийд даяар шуугаадсан шүү дээ. Авилга авсан гэд. Гэхдээ тэр авилга авсан нь ерөөсө батлагдаагүй юм бэл. Миний бодлоор Аung San Suu Kyi-гийн хамгийн одоо шүүмжилдэг сэдв нь Рохинжа. Рохинжа буюу за Мянмарта байдаг цөөнх одоо үндэсний цөөнх гэж хэлж болно. За эднийх эсрэг түүний удирдах байсан одоо засгийн газар одоо геноцид буюу одоо хамргалан устгал үйлцсэн гэж ярьдаг тийм. За энэ хамгийн том ингээд ярианы сэдв болоод түүнээс нь болоод хураах гэдэг гэсэн санаж байна. Кинон дээр болохоор харин ч тэр үндэснүүдээ тийм нэг дэмжиж байгаа байдлаар гараад идэм лээ. Яг кинон дээр тэгж харуулж байгаа мэдээж хэрэг Aung San Suu Kyi өөрөө бол тэр одоо хинжээнүүдийг ал гэсэн тушаал үгүйгүй байж болно. Гэхдээ л түүний удирдахжсэн засаг энэ одоо яргаллыг үйлдсэн гэх юм уу. Тэр түүний удирдлагаар тийм болохоор бас шүүмжлүүлээд байдаг тийм. Харин тийм билээ. Тэгэд юуны өчигдөрхөн яг BBC дээр гарсан бас нэг мэдээлэлсэн баха Aung San Suu Kyi-тэй холбоотой. Тэгээд ер нь нэг юм биеийн байдал нь айгүй муу байна гэсэн. Яагаад гэхээр энэ ч одоо энэ жил 80 нас хүрч байгаа хүн биш үү? За Сучи орчин үеийн биерэн босыг үндэслэгч гэдэг Аун Саны 3 дахь хүүхэд болж төрсэн. Тэгээ ганц охин юм бэлээ. Аав нь юу юм бэлээ? Тухайн үе одоогийн Мянмар улсын зэвсэгт хүчний суурийг тавьсан юм генерал хүн. Ээж нь ч гэсэндээ улс төрч байсан хүн юм бэлээ. Тэгээ 1945 оны 6 дугаар сарын 19-ний өнөөдөр төрсөн гэхээр өнөөдөр яг 80 нас хүрч байна уу? Тийм ээ 80 нас хүрч байгаа. Тэгэхээр түүний биеийн байдалтай холбоотойгоор өчигдөр яг мэдээлэл гарсан мэлээ хамгийн сүүлийн мэдээлэл. За тэгээ аав нь болохоор яг ийм нэг тухайн үед 1947 онд Бирм улс Их Британтай тусгаар тогтнолоо хилцэхэд гар бие оролцож исэн ийм хүн. За гэтэл нөгөө засгийн газрынхан бусад гишүүд аавыг нь хорооцсон юм билээ шүү дээ. Тэгээд тухайн үед Сучи дөнгөж 2 настай байсан. Гэхдээ ингээд ерөөхдөө ухаан орсон цагаас хойш ээж нь аавынхын талаар байнга дурсаж ярьдаг. Аав нь ийм ажил хийдэг байсан, ийм үзэл бодолтой байсан гэж байнга ярьдаг байсан учраас аавынхаа зурагтай их ярьдаг хүүхдээс ингэнэ баг та. Тэгээ аавынхаа үйл хөргийг ээжээс ингээд сонсдог. Тэгээ ерөөсөө багасаа л аршлын төлөө ийм зоримог ээж чаддаг охин байсан. Үзэл бодол нь бүр багтаа төлөвшчихсэн байсан гэж бичсэн бэлээ. За ээж даавхийн чинь болохоор мөн улс төрч. Тэгээд ээж нь түүнийг яг юунд сургасан гэхээр сонсох урлаг хүнийг аягүй сайн сонсчээ. За тэгээд дипломат харилцааны арга барил сургасан гэсэн бэлээ. Тэгээд Aung San Suu Kyi гэдэг нэртэй шүү дээ тий. Aung San гэдэг нь бол аавын нэр нь. Aung San гэдэг нь за Суу гэдэг нь эмээгийнх нэр юм байна. Чи гэдэг нь ээжийнх нэр юм байна. Тэгэхээр яг ийм 3 хүний нэрний нийлбэл учраас гэр бүлийнхаа бахархалт үргэлжлэн чи шүү гэж ингэж бэлэгдэж энэ нэрийг өгсөн юм гинэ. За тэгээд 1972 онд Их Британийн төвд судлаач Майкл Эрис гэдэг хүнтэй гэрлээд 2 хүүтэй болсон байдаг. Александр Ким гээд. Тэгээд гэр бүлээрээ Япон, Бутанд амьдарч байгаад Их Британд сууршаад тэгээд 1985 онд Лондоныг сургуульд докторийн зэрэг хамгаалсан байдаг. Тэгээд 88 онд ээж нь айгүй хүнд өвчтэй байсан юм билээ. Тэгээд ээжигээ асрахаар төрсөн нутаг Бирм руугаа очоод тэгээд тэнд ээжигээ асрах гэж оцсноосоо хойшоо улс төр үйл ажиллагаагаа эхлүүлсэн гэдэг юм байлээ. Энээс өмнө бол яг ингээд боловсрлаа эзэмшээд
гэр бүл нь аюул сайхан амар тайван амьдарч байгаа. За 1989 оноос аршлын төлөө тэмцээд олон нийтийг жагсаалдуулсан гэх шалтгаанаар хоригдож эхэлсэн. Тодруулах юм бол бүр ийм билээ. 1989 оны 7 дугаар сарын 20-оос эхлээд хоригдсон. Тэгээд сүүлд 2010 оны 11 сарын 13-нд судлагдсан. Тэгэхээр нийтдээ 21 жилийн 15-ыг нь гэрийн хорионд өнгөрүүлсэн ийм хүн юм байлээ. Тэгээд ер нь бол дэлхийн хамгийн алдартай улс төрийн хоригдлуудын нэг гэж тооцогддог. За ингээд 1990 оны сонгуул болсон. Тэгсэн чинь 1990 оны бүх нийтийн сонгуульд түүний удирдсан аршлын төлөө үндэсний лиг гэдэг энэ одоо юу н удирдах байгаа нам гэх юм уу те? Би нэг нам гэж ойлгосон зөв үү? Одоо эвсэл гэж бас. Тийм эвсэл гэвэл илүү тохиромжтой юм байна те. Нам өөр намтай шиг санаж байна. Тэр нь яг аль намын санахгүй байна. За тэгээд энэ арчлын төлөө үндэсний лиг нийт сонсогчдын 59%-ийг саналыг нь аваад тэгээ парламентын суудлын 81%-ийг эзлэхээр болсон. Тэгсэн чинь цэргийн эрх баригчид засгийн шилжүүлээгүй юм билээ шүү дээ. Тэгэнгүүтээ гэрт нь ингээд цагдаа байрлуулаад утас нь байхгүй, интернет нь болохгүй тэгээ ингээд тусгаарлагдаж эхэлсэн. Тэгээд 15 жилийн хорионд ингэж эхэлсэн төвхтэй юм бэл. За тэгсэн чинь сүүлд 2021 оны 2 дугаар сарын 1-ний өдөр Мянмарт цэргийн эргэлт баривчлага болсон. Тэгээд 2020 оны сонгуулиар түүний нам нь парламентын суудлын ихэнхийг авсны дараа эрх баригчид сонгуулийн үр дүнг залсан гэж ингэж мэдээлэл гаргасан. Гэхдээ залсан гэдэг ямар ч нотолгой байгаагүй юм билээ шүү дээ тухайд. За ингээд 2021 оны 2 дугаар сарын 1-нд дахиж баривчлагцсан. Тэгээд гэрээс нүхчээр авч яваад нууц байршилд ингээд авчиад хорьсон юм бэл. Тэгээд ингэж хорихтоо түнд 27 жилийн ялыг өгсөн байна. 2024 оны байдлаар 19 хэрэг түүн дээр үүсгэсэн билээ. За жишээлбэл яг ямар хэрэг одоо үр үүсэн гэх юм өгсөн бэ гэх юм бол засгийн эрхийг урвуулсан гээд 4 жил, цахилгаан холбооны хуулийг зөрчсөн гээд 2 жил, ковидын үеийн хориг зөрчсөн гээд 2 жил, за авилгын хэрэг гээд авилгын 14 хэрэгт холбоотой гээд бүр нийтдээ 20 жил, сонгуулийн хууль зөрчсөн гээд 3 жилийн хорих ял тус өгөөд нийтдээ юу болсон бэлээ? 27 жилийн ял авсан бэл. За хоёлаа дэмжин ажигчаа танилцуулъя. Дэмжин ажигчаар Мину бос ухаалаг бас хамтран дэмжин ажиллаж байгаа. За Мину бос нь Монгол улсад олон улсын ISO стандартад нийцсэн нэг QR үүсгдэг цорын гац бос төхөөрөмж гэдгээрээ бусад бос төхөөрөмжөөс онцлогтой. За Монгол улсад үйл ажиллагаа явуулж буй арилжааны бүх банкуудын QR болон бүх төрлийн цахим битвчний QR кодоор төлбөр хүлээж авдаг. Мөн олон улсад болон дотоодын бүх картыг уншдаг. За дээрэс нэмээд Union Pay, WeChat, Apple Pay-ээр төлбөр хүлээн авах боломжтой. За ийм пост байгаа. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг 9995 81 14 гэсэн дугаараас авна. 9995 81 14. Цэнгэн дууссан байна үзүүлээ гэсэн чинь нэг ийм пост байгаа шүү. За дэмжин ажилласан Мину пост төхөөрөмжөд баярлаа. Баярлаа. За тэгээд ямар ч байсан нийтдээ хамгийн сүүлийн байдлаар 27 жилийн ялыг ингээд авчихсан байгаа. Тэгээд ер нь бол эдгээр хэрэгүүдийг одоо хүний эрхийн байгууллагууд улс төрийн зорилготой зохиомл гэж үзэж байгаа тохиолдол байлээ. Тэгээд биеийн байдлын хувьд бол одоо сүүлийн үед яг биеийн байдлаас олж бас ингээд юуны дэлхийн нийтийн анхаарал босож орсон байлээ. 2023-аас 2025 оны хооронд яг ямархуу барь байдалтай байгаа юм бэ гэсэн чинь ямар ч байсан тусгаарласан камерт байгаа. Тэгээд гэр бүл өмгөөлөгчтэйгээ уулзах хэрэг нь хязгаарлагдмал байгаа. Нүдний болон шүдний ийм ноцтой асуудал үүссэн ч гэсэндээ эмчилгээ авах ямар ч ийм боломжгүй нөхцөлд байгаа. За тэгээд дээрэс нь энэ жил 80 нас хүрч байгаа. Тэгээд биеийн байдал нь сүүлийн үед олон нийтийн анхаарлыг аягүй татж байгаа юм байлээ дээ. За тэгээд ер нь бол нэг 27 жилийн ял авснаас яг хамгийн өндөр авсан ял нь авилгын хэрэг байлээ. Тэгээ яагаад ингэсэн гэдгсэн чинь төрийн мөнгийг завсан гэдэг шалтгаанаар тэгээ эрүүл мэндийн буйны сангийн хөрөнгийг хувийн хэрэгцээнд ашигласан гэдэг шалтгаанаар түүнийг буруутгасан байлээ. За яг одоо энэ буруутгаж байгаа хүмүүс нь бол одоо ч нь бол Мянмар бол цэргийн хундтай байгаа шүү дээ. Цэргийн дэглэмд огтцсон. За цэргийн төрийн эргэлт хийжээ тэр хിവэр байгаа. За ер нь бол бас ардчлалын төлөө хөдөлгөөнийх нь энэний эсрэг зарим хотуудаар бол зарим бүс нутгуудаар бол дайнтай дажинтай бас байгаа. За яг цэргийн хунд бол бүх одоо Мянмарыг тэр чигээр нь бас захирж бол харах нь чадахгүй байгаа. Тэгсийгээд оршин тогтнож юм нөхцөл байдалтай юм билээ. Тэгээд Мянмар бас их сонирхолтой улс надад бол. За Мянмар бол зүүн өмнөд Азад нэлээд том байр суурь эзлэх ёстой. Яг тэгэхээр 55 сая хүнтэй нэлээд хүчрхэг. За байршлын хувьд ч гэсэн их далаад гарцтай их олон давуу талтай байршилтай боловч хараахан хөгжиж бас чадаагүй байгаа. За одоо юм
ядуу утар байгаа бас нэг юм ус. За тун утгагүй хөгжих боломжтой. За тэгээд энэ нь гол нь одоо хөгжлийн байранд байгаа асуудал нь улс төрийн тогтворгүй байдал, улс төрийн асуудал нь болоод ах шиг байна те. Тэгээд Мянмартай бас нэг сонирхолтой холбоотой нэг зүйл хэлэхэд дэлхийд одоо метрийн системгүй 3 улс байдаг гэж байна. Нэр нэг Мянмар шүү. Тэгээд Мянмар нэг нь байдаг. За нөгөө хоёр нь бол Америкийн нэгдсэн улс, Либер хоёр байдаг. За Либер бол ойлгомжтой. Либер бол Америкийн нэгдсэн улс тасарч ирсэн болохоор яг тэр одоо соёлоо аваад тэр өөрийн одоо тооллын системтэй байдаг бол Мянмар бол хаа байсан хэдэн мянган жилийн өмнө ашиглаж ирсэн тэр мо юу гэсэн жижиг юм хэмжүүрүүдээ одоо хүртэл ашиглаад байдаг. За ийм улс юм байлээ. Манайхаар бол одоо нөгөө нөсөөм төөмөө гэсэн ийм хэллэг шүү дээ баг. Яг тэр одоо хэмжүүрүүдээ бас ашигласаар байдаг. Ийм улс юм байлээ. Тэгээд соёлын хувьд бол ууг нь бол энтхийн ингээд нөлөөний бүст байдаг боловч Мянмар бол үнэндээ хилээр бол хятадуудтай ойрхон гэж хэлж болно. За хятад бол өөрөө хятад хэл гэдэг бол сино-тибет буюу төвд Мянмар хятадуудыг нэг бүлэгт одоо гарал үүслэр нь гарах нэг бүлэгт хамруулад байдаг. За ийм одоо хэлний бүлэгт тогтдог зүүн өмнөд Азийн бас ганц цөөхөн улсуудын нэг гэх үү том улсуудын нэг. За ийм улс юм байна. Гэхдээ 80 настай гэж харагдахгүй байна уу гэсэн байна. Өндөр наслж байна да 80 гэдэг гинэ 10 гаруй жилийн өмнө Аун Сан Сүү Чи Монголд ирэхэд феминист үзэлтэй улсын хурлын эмэгтэй гишүүд тойрч бүжээд амд нь орох шахаж үлээ гэсэн байна. Монголд ирж ирсэн юм уу те? Тийш дээ энэ чинь хин гүн далаа очиод гар барьчлуу мөрөн дээр нь зогчлуу бас нэг тийм үйл явдал болсон санаад байна шүү. Энэ талаар би өстэй мэдсэнгүү. За тэгээ ямар ч байсан өнөөдөр дэлхийн хамгийн алдартай улс төрийн хоригдлуудын нэг гэгддэг Аун Сан Сүү Чи 80 нас хүрж байгаа юм байна. За дараагийн мэдээлэл рүү оръё. Дараагийн мэдээлэл 6 сарын 19-нд 2006 онд бүгд нэгэн сонирхолтой газар руу очих нэ. За бид нэр хойд тулаас туйлаас 1300 км-ийн зайтай газар очих нь. За Монголоос Улаанбаатарч Баян Үлгий очиход бараг 1300 өгөх байх. За арай тэр хавцаалах байх. Бүр захлуун очвол тийм. Яг ийм зайд одоо хойд туйлаас ийм зайд нэгэн сонирхолтой ийм байгууламж 2006 оны шав тавьж исэн юм байна. За энэ одоо газрыг бол арал байгаа. За энэ арлыг Свалбард гэж нэрлэдэг. За энэ Норвегийн эзэмшилт байдаг Свалбард арал нэгэн сонирхолтой ажил эхлүүлсэн нь дэлхийн ертөнцийн төгсгөл зориулсан сан гэж нэг юм байгуулсан. ертөнцийн төгсгөл зориулсан сан. За тийм одоо хойчтой бүр яг за яг албасны нэр нь бол өөр нэртэй л дээ. Энэ одоо Свалбардын одоо Seed Vault гэж нэрлэдэг. За гэхдээ энийг бол ихэнх нь Doomsday Vault буюу ертөнцийн төгсгөлд одоо галуу юулалтын одоо сан гэж нэрлэдэг ийм одоо хадгаламжийн газар байдаг юм байна. За энэ ямар зорилготой вэ гэхээр за энэ ургамлуудын үрийн сан гэж хэлж болно. Ургамлуудын үрийн сан. За энийг хадгалах нь маш их ач холбогдолтой. Бид нар экологийн тэнцвэрт байдал алдагдаад маш хурдцтай өөрчлөгдөж байгаа үед экологийн ийм diversity гэж ярьдаг олон төрөлт ургамлуудын зарим зүйлд нь өвчвөл бид нар ерөөсөө хоолгүй үлднэ гэдэг. За ер нь одоо ч бас их сонин цаг үед бүгд амьдарч штэ. Дэлхийн 3 дугаар дайнд амьдарч байгаа гэж яриад зарим нь яриад байдаг. Цөмийн дайн болвол цөмийн өвөл болно гэж ярьдаг. Цөмийн өвөл болно гэдэг бол бид нар ямар нэгэн байдлаар радиац ч юм уу цацраг гэдэгт хордоод эсвэл дэлбэрэлтэнд нас орох тухай яриа болох жишээ. Энэ бол ерөөсөө л хүнсгүй болох тухай яриа. За ер нь бол одоо энэ юурийн галвч гэсэн динозаврууд яагаад өгсөн бэхээр халуун чадад өгсөн юм шээ. Эсвэл газар хөдлөлт тектоник хөдөлгөөнд үгүй энэ одоо экологийн сүрэл дагаад энийгээ дагаад нийтээр хүнсгүй болол ер нь бол нас орцоос. Ер нь бол цөмийн үйл болохоор ч амар буужсэн тоос тэгээ тэр тоосоо чи нар нэвтэлж орж ирэхгүй нар нэвтэлж орж иж чадахгүй гэдэг чинь ургамал урахгүй л гэсэн үг шүү дээ ер нь бол тий. За тэгээд бидний яг экологийн одоо тэнцвэр систем гэдэг чинь өөрөө маш эмзэг зүйл гэдэг юм байна шүү дээ. Зарим зүйл нь одоо жишээ нь одоо зүгийн алга болчих гээд байгаа. Жишээ нь тий. Зүгийн алга болох юм бол экологийн ингээд тэнцвэр систем алдагдана. Тэгээд маш олон зүйлүүд устж үгүй болвол олон зүйл байхгүй бол эргээд хамгийн аюултай нь л ерөөсө бид нар үлсчих магадaltaй байна. Тэгэхээр энэ өрүүд маш чухал гэдэг юм байна. За энэ өрүүдийг хадгалах зорилттой юм байгууламж байгуулсан. За тэгээд энийг манай найруулагч өгөх бах ер нь ингээ харахаар кинон дээр гардаг шиг л одоо яг зөвлөж байгаа юм л да. Batman-ийн кинон дээр гардаг шиг л сүртэй юм байгууламжийг байгуулад за хасах 18 градусд яг дэлхийн хамаг нандин
ховор үрийн ургамлуудыг хадгалдаг төвийг инхүү байгуулсан байгаа. За нэг юм муу ууг нь бол одоо монголчууд чинь юм юу гэдэг амны бэлгээс артын бэлэг гэдэг юм сүртэй юм тийм болохгүй гэх байтал яг бүр жингнээсээ дэлхийн сүнэхэд зориулж бүтээсэн юм байгууламж гэдэг юм байна. Гэхдээ мэдгүй эрсдлээ тооцоод бэлтгэлтэй хон зүгээр шүү дээ. Ерөөсө бурдах арга байхгүй. Гэхдээ энэ бол маш тийм сонирхолтой бас үйл ажиллагаа болсон. Тэгээд энэний бас ийм байгууламж байгуулах нь маш чухал юм байна гэдэг нь тодорхой болсон. 2011 онд Сирд иргэний дайн болсон. Тэгээд Сирд бол ийм хуурай газрын экологийн бүсүүдийн үрийг хадгалдаг ийм олон улсын байгууллаганд Сирд байрлажсэн. Энэ нь устдсан. Хамгийн алгуулсан. Өөрөөр хэлбэл дайн дажин янз янзын зэмх замраагүй байдлаас болоод ийм одоо үрээ устгаад алгуулчих магадaltaй. Энийгээ дагаад бид нар одоо өлсөх аюултай байгаа. Тийм шүү дээ. Нөгөө Японд хайсан сүмийн юуны дараа тэр тухайн бүс нутгийн ургамалчлалтын байдал бараг тэгтэн заасан гэж бид нэр ярьдаг шүү дээ, мэддэг шүү дээ. Тэгээ одоо нөгөө сүүлийн үед ингэж юм л та. Одоо жишээлбэл амьтдыг авч үлдэхийн тулд эсвэл сэргээхийн тулд ч юм уу ДНХ-г нь ашиглаад бид нар сэргээгээд байна л та. За одоо ерөнхийдөө энэ хоёрыг бараг агаар нэг гэсэн үг шүү дээ, тий. Тэгээ ургамлыг ерөнхийдөө өрийг нь авч үлдээд дараа нь дахиж ингэж нөгөө ямар нэгэн тохиолдолд хэрвээ байхгүй болчих юм бол дахиж ургуулах, хадгалах. Надад бол нэг тийм эрсдлээ тооцдог хүмүүс бол айгүй сайн үнэхээр сайхан санагддаг шүү. Ааха. За тэгээ ямар ч гэсэн одоо энэ найруулагч манай харж байна. Энэ ирээдүйн кино шиг л одоо зөвнөлт киноноор гардаг шиг л ийм байгууламж 2006 онд байгуулж эхэлсэн байдаг юм байна. За 2008 онд үйл ажиллагаа эхлээд 2015 онд анхны одоо энэ сангасаа одоо үйлчлэгээ үзүүлж одоо бусдад өгсөн тохиолдол юм. Энэ эрдэм шинжилгээний зорилтоор алга болсон байсан өрүүдийг үрийн сангаас гаргаад за энэ төрлийн ургамал энэ шүүгээд өгжсэн тохиолдол юм. Тэгэхээр энэ яг бодтойгоор бас чухал асуудал болж байна. За юунаас илүү магадгүй яг одоо цагт бас иймэрхүү байгууламжууд ийм алсан харсан үйл ажиллагаанууд их чухал гэж харагдаж байгаа шиг байна те. За магадгүй монголчууд магадгүй зарим үр одоо энэ бүс нутагтаа л ургадаг үрчин чухал шүү дээ. Байхгүй болчвол аюултай. За тэгээд ийм зүйл өгдөг бол энд хадгалуулж болох юм байна. Хадгалаад эндээс авч болох юм байна гэдгийг бүгдээр бас санаж явах ёстой. Хадгалуулахад үн төлбөр өгдөг болов? Ааха. Үнэтэй төлбөртэй. Тийм бол өндөр төлбөртэй шах энэ зөвхөн өрүүдийг хадгалдаг. Ердөө л 1000 м² юм байлээ. За тэрийг хүүтэн хуурай яг хадгалах зорилттой нөхцөлд нь ямар ч байсан 200 жил бол хадгалж чадна гэж. Ягаад тэгэхээр 200 жилийн дараа гэхэд энэ бүс нутгуудаар тэр чигээрээ мөс нь хайлна гэж үзэж байгаа. Тэгээд энэ хав бол тэг градустай болно энэ арал дээр гэж байгаа болохоор тэрнээс цаашаа бол хэрэгхийг бол мэдгүй. Одоогор бол ямар ч байсан асуудалгүй 200 жил хүртэл хадгалнаа гэсэн. Бид нэр өөрсдийнхөө үрийн банкнд хадгалуулж болоод ах чи ургамлыг яага хадгалж болохгүй гэж тий. Ургамал бас баг хүний үрээс бас илүү чухал баг болчих гээд шүү дээ. Яг тэгэхээр энэгээр чи хооллох бүхнийдийн асуудал болчиход байна тий. За хоёулаа хамтран ажиллагчаа танилцуулах цаг болсон биз тий. Тийм ээ. За Акураар даатгуулах амархан үрээтэй Акур даатгалын платформ хамтран ажиллаж байна. За Акур гэдэг энэ систем бол даатгалын компани болон даатгуулагчийг холбосон дижитал зах юм байна. За иргэдэд хамгийн олон даатгалын компани бүтээгдэхүүнийг санал болгож байгаа. Тэгээд иргэд Акурын аппликейшн, вебсайтаар зам Монпей аппликейшны даатгалын дэснээс Акур мини аппликейшнийг сонгоод жолоошийн хариуцлагын даатгалаа, тээврийн хэрэгслийн даатгалаа, гинтийн ослын даатгал, хүүхдийн гинтийн ослын даатгал гэх мэтлэн олон төрлийн даатгалуудыг хийлгэх боломжтой юм байна. За тэгэхээр түргэн шуурхай хялбар найдвартай шинэлэг шийдэл танд санал болгож байна. Хүссэн газараас даатгал хийх боломжтой олон даатгалын компани сонголттой. Нэг даатгалын компани санал болгон бүхлөдөн платформ буюу маш хялбар даатгуулах амархан болгосон платформыг бид бүхэн танилцуулж байна. Бид нэр ингээл нөгөө дэлгүүр ороод нэг талхаа авах гэсэн чинь цагаан талхан нэг буландаа, хар талхан нөгөө буландаа ингээл хоол зайтай байгаа байвал айгүй хэцүү шүү дээ. Тэгээд ингээд үйлдвэрлэж байгаа газар болгоны юмнууд айгүй хоол байгаа байвал хэцүү. Ерөнхийдөө ингээд нэг юм тусдаа нэг юм талхны одоо лангуу байж байгаа юм бол бид нар тэн дээрээс зөндөө олон лангуу талхаа харж байгаа л өөртөө таалагдсан сонгоод авчих штэ. Энэ бол Акур гэдэг бол яг л нэг тийм систем байгаа даа. Энэ дотор болохоор хур системээс хэрэглэгчийн мэдээллийг татчихдаг учраас маш богино хугацаанд даатгалаа хийх боломжтой. Тэгээд аппликейшн веб аль наран ч нэвтэрч ороод өөрийн даатгалын гэрээгээ бас харчих боломжтой юм билээ. За одоогийн байдлаар эдний системд Мөнх даатгал, Миг даатгал, Монрей даатгал, Улаанбаатар хотын даатгал, Агис даатгал, Ган зам, National Life, Mandal Life гэх мэтчил ийм олон одоо жишээлбэл дурдаад ах юм бол хамгийн багадаа 8 юм юу байна. Даатгалын газар байна. Тийм учраас бид нар ингээд энэ яад юм бол тэр нь яад юм бол гэж ингээд тал тийшээ ингэж хайж явахгүйгээр нэг дороос үндсэн мэдээлэл аваад тэгээд өөртөө таалагдсан даатгалаа сонгоод үйлчлүүлэх боломжтой. За Акур цэг юм байна. Акур гэж үжихдээ 2 R-тай бичнэ. ACURR цэг юм байна гэж үчээд
аль бисний мэдээллийн даатгалын сайтаас нь аваарай. За мэдээж хэрэг Акур гэд мөн бишэд хайвал Facebook пэйж нэгаа Акур Solution гэд хайвал Instagram хуудас нэгаа та бүхэн ороод дэлгэрэнгүй мэдээлэл авч болно. Мөн лайк дараарай. За баярлалаа манай нэвтрүүлэгтээ. Акураар даатгуулах амархан гэсэн уриалгаар Акур даатгалын платформ хамтран ажиллаа. Баярлалаа. Баярлалаа. За дэлхийд өнөөдөр нэвтрүүлэг үргэлжилж байна. За энэ юугаар комментэр өгнө. Батбаяр Бата. За бай саяхан нэг подкастаа сонсч ирсэн байна. Фрейм нь бэлүү Субутай Pictures илүү ярьж ирсэн гэдэг. За саяны үрийн одоо ийм сан байдгийг ярьж байна те. Тийм ээ, тийм Маш ээ. сонирхолтой бас энэ санаачлахууд Норвег хүмүүс санаачлаад ингээд хийж байгаа юм байна. За ер нь бол дэлхийн хэмжээний хүн төрөлхтний үйл хэрэгт заавал одоо төр тулсаар дамжихгүйгээр өөрөө ингээд бий таагаад заавал Америк нь хийх ёстой биш, Монгол хүмүүс ч гэсэн оролцоотой байж болохыг бас жишээ нь одоо биднэрт харуулж байна тийм. Норвег гэсэн юм сонирхолтой үйл явдал хийж байгаа юм байна. Аргун гавл гэсэн байна. Үнэ. Наа тийм юм олж авахгүй байна. За надад энэ комментууд нь бас бүтэн харагдахгүй байна. Дараагийн сэдвлэг орох хоёлаа. За тийм. За дараагийн сэдв 2016 онд за Саксны хорхотнод байвал энэ бас энэ цаг үеийн хамгийн сонирхолтой, хамгийн чухал мөчүүдийн нэг бол ер нь 21-р зууны гэж хэлж болно. За ягаад гэвэл 20-р зуун буюу 21-р зууны өмнөх зуунд бол нэг хүний саксчны нэр бол маш тодорхой. За дараагийн 21-р зуун руу орчвол нөгөө хүний нэр маш тодорхой. За 20-р зуунд бол мэдээж хэрэг халдварт Майкл Жордан байдаг бол 21-р зуун бол мэдээж хэрэг Леброн Джеймсийн зуун гэж бол хэлж болно. За бүх цаг үеийн шилдэг гэж бас яригддаг Леброн Джеймс харамсалтай нь нийллийн Cleveland Cavaliers гэдэг багт байжгаад авраг авч чадаагүй. За ингээд бүүн юм болж байгаад Cleveland Cavaliers гэдэг багтаага 2016 онд за нөгөө гайхал Golden State Warriors-тай финалд үлдээд ялж исэн. За энэ LeBron-ы галзуурл бол үнэхээр бас одоо огшоосон гэх юм уу? Golden State Warriors гэдэг бол утгагүй баг гэж зарим нь ярьдаг. Зөвхөн ингээ код хийсэн юм шиг яаж ч үзээд ялж болтгүй. Зөвхөн 3 шидэл тэндээс нь одоо Стивен Curry-ийн хийгээд байдаг. За тэгэл ер нь нэлээд тийм системтэй супер гарч ирсэн сүүлийн үеийн баг. За энийг бол одоо Golden State Warriors-ыг бол маш системтэйгээр орчин үеийн технологиудыг ашиглаж одоо шинжлэх ухаан дээр суурилсан баг гэж хэлдэг. Бүх төрлийн байрлалуудыг тооцож үзэж байгаад математик дээр суурилсан баг гэж бас одоо яг багийн эзэмшигч нь өөрөө бас ярьслуу өгсөн байдаг. За энэ багийн эсрэг Cleveland Cavaliers гэдэг төдийлөн тийм бас хүчтэй биш багийг ганц LeBron-оор өдөртүүлсэн баг орж ирээд авраг авч исэн. За энэ одоо авраг авсан тоглолт бол одоо үнэхээр яг үнэндээ LeBron сайгсан гэж хэлж болно. Үнэхээр л яг LeBron байсан тулдаа л авраг авсан юм гайхамшиг тоглолт өнөөдөр энэ өдөр 2016 онд NBA-ийн авраг авч исэн юм байна. За зургуудыг харж ирсэн. Нэрнгээсээ л амар галзуурсан юм байна. Кайртон төвшин жаргал шинэ мэдээ шүү Lakers зарагдсан байна гэж шүү дээ. Хин бэ? Өнөөдөр Lakers зарагдсан байна гинэ. Хин зарагдсан юм бол? Мэдгүй. Ямар ч байсан зарагдсан байна л гэж байна. За LeBron James ч угаасаа Lakers-тайгаа санаж байна. Төсвөлд бол. За ингээд бас ямар ч байсан хуучин төрлөх баг энэ драфтаар авсан баг нь Cleveland. За Cleveland-д олон жил болсон. 2-3 удаа финалд үлдсэн санаж байна. Тэрээс авч чадахгүй бүгжгүй багаараа авраг авч чадахгүй. Тэсэн Cleveland тачаад ийхүү авраг авч жинхэнэ хаан гэдгээ баталсан өдөр нь энэ өдөр нь байна. За сонирхолтой. Тэгээд дараа нь энэ хэд бүр баяраа амар л тэмдэглэсэн бах та бурхан минь. Нэлээд юм болсон баг. За бас нэг спортын маш чухал тоглолт энэ өдөр болж ирсэн байна. 1936 онд 6 сарын 19-нд за Янкигийн цэнгэлдэх хүрээлэнд боксийн тулаан болж ирсэн байна. За энэ боксийн тулаан бол зөвхөн хоёр тамирчны хоорондох тоглолт баг байгаагүй гэж хэлж болно. За энэ боксийн тулаан бол улс төрийн үзэл хоорондох тулаан байсан гэж хэлж байна. За яагаад гэхээр нэг талаас Америк нэгдсэн улсын дийлдэшгүй 24 ялалттай байсан. За тэрнийхээ 21-ийг хүн цохолтод мангацсан Joey Louis гэдэг залуу өнгөт арьстай Америкийн тамирчин, боксчин. За энэний эсрэг хэн тоглосон бэхээр нацист Герман дөнгөж төрийн эрхэнд 1933 онд төрийн эрхээ аваад байсан нацист Германыг төлөөлж 1936 онд Макс Шмелинг гэдэг энэ тамирчин тоглосон. За нэлээд насны явцсан 32 онд хаа байсан өнгөрсөн 4 жилийн өмнө л дэлхийн авраг байсан. Тэгээд үеэ өнгөрөөцсөн юм шиг байсан. За ийм тамирчинтай тоглосон. Энэ яагаад энэ тоглолт их чухал байсан бэхээр нацист Герман гарч ирээд
энэ нацист гэр манай айрын үндэсний нацист үнсрөхөг үзлийн гол төв нь бол айрын үндэстнүүд буюу цагаан арснууд бид нар илүү юм а гэдгийг харуулах тийм шаардлагатай илүүрхэн за ингээд хар арснуудыг гэх юм уу одоо эднэс бол дутуу биднээс дорд хүмүүс юм а гих мэт энэ үзэл бодлоо түгээж исэн яг юм. За ингээд яг энэ үед нь Америкийн нэгдсэн улс өөрсдийнх нь дошин дээр нь очиод Максимилийг ялж исэн. Максимилийг ялж исэн. За энэ тэгээд одоо нацист үндэсний одоо үзэл сурталын одоо юу болсон гэж бол платформ болох дэлхийд ихэнд ийм байна гэж харуулсан үйл явдал болсон гэж зарим түүхчид үздэг юм байлаа. За энэ хүрээд манай өнөөдрийн дэлхийд өнөөдөр нэвтрүүлэг өндөрлөх болсон байна. Манай өнөөдрийн дэлхийд өнөөдөр нэвтрүүлэгтээ Campbell брэндтэй хамт өдөр бүр эрүүлж өрөөтэй ингэний хормог хамтран ажиллаа. За мөн Акураар даатгуулах амархан өрөөтэй Акур даатгалын платформ хамтран ажиллаа. Сонсогчдоо өргөжлүүлээд радио мэдээгээ хүлээн аваарай. За 8 цаг 10 минутаас манай эфир та мэдхүү нэвтрүүлгээр үргэлж